За, дараагийнх нь гэмбаны бэлтгэл ажлыг хийе дээ. Энэний өргөнг багасгана. Саппортыг солиод арай жижиг саппорт хийгээд дараагийн ухах гэмбаных нь нүх нь болохоор нэг тийм өргөн биш болохоор солино. Энэ чинь нөгөө нэг хөрс нурхаас хамгаалсан панел гэдэг чинь шүү дээ. Тэгээд ингээд янз янзаар өөрчлөлт хийж болно. Зөөвөрлөхөд амар хялбар, задлаад аваад явчихаж болно. За, ингээл холбоол пингээр нь ганц ганц пингээр холбоол углаал углаал тэгэл зөөвөрлөл аваад явна да дараагийн гэмбан руу. Өнөөдөр чинь аймар халуун өдөр байна оо бас. Халуун эхэлсэн. За, тэр нарийнхан ухах учраас ийм нарийнхан пакет хэрэглэнэ, шанага хэрэглэнэ. Энийг бас авч явъя да. За, хөлөрнө мөлөрнө гэдэг бол тамтаггүй усуу нэвт нороод л ерөөсөө гэж солиол дараагийнх нь хатаагаал ингээл явна да.